Би энэ үе би нүдээр үзсэн. Би тэндээс бол махахгүй шүү дээ. Тэг ийм учраа манайхан одоо би хэлж штэ би маш нарилга бүр 40 тайлбар шингээж явуулсан. Тэг та нар нарийн сайн үзээ. А энэ дотор учир нь юу байна гэхээр хий дийлнэ дийлэхгүй гэж байгаа юм бишээ. Хийгээд дийлцсэн хүн ярьж өгч штэ. Олонхи хийцсэн хүн нууцаар бүр яваад хий хэлхэжгүй байна. Би та нар хэлээд өгч нэг дор учраа. Хоёрдугаар манус энэ нэг ажлыг хийж бүтхийн гол амжилт нь бүгдээрээ бэлчээртэй, нутгтай, мал ажаат ахуйтхаа үлдэх гол зангилга энэ зоос олох төр байх биш яах тунараа. Ямар учир яриад байна гэхээр бүгдээрээ тижэл болно ва. Тижэл болоо пэн сарвч руу ороод байна. Хүнтэй малтайгаа муу сурна. Тэгвэл тэр тижэл бордооны зардал гээд зардлаасаа бүх юм хүнд боогдно ойлгож өгнө нэг дор учир. Хоёрдугаар нь бүгдээрээ пэнд ороод сарвчтай болчих юм болоо нутгаар яах юм бэ? Нутга чинь мал дөхсөн нутга. Танаа мал нутга хэрэггүй пэнд орцсон. Пэнгээр манжиж болдог болцсон. Тэгвэл нутга хуриагдана. Ойлгож байна уу? Та нар холыг жаахан бодоод байгаа манай ах дунараа. Энэ нэг дор зүйл. Хоёр дор нь юу байна гэхээр тэг вишмсэл сэлэв гэдэг юм я одоо өөрөө тарж өөрөө шүл чадчихвалс болно. Гэе олонхидаа ямар байна? Манус нэг ямар юмд оржээ? Шимтрийн мах сайн. Махан сайн сууна. Гэвч тэр 3 сарын бордох шахалтыг та нар мэдж нүггүй юу? Хоёрдугаар нь шимтэр бордох баримжааг тэр олон юм та нар бүр тэрний дагуу худалдаж авна. Маш их зардал орно. Энэ нэг дуу хоёрдугаар учраа. Гуравдугаар нь гэрвээ зах цалин үн нэг л унчих юм бол маш хэцүү болно. Одоо нь манусын хоньны мах тань шилж хангаж байдгийн бишээ. Манусын хоньны мах бол ээжийн ойсон дээлтэй адилхан маш цөөн. Линин вади тасын ховцос хөдийн үнтийч гэсэн тэр нэг л үйлдвэрээр ингээд томж гараад нэг л тамга дараад явж байгаа юм аа. Манай мах бол ээж хүүгийнхээ дээл бийг шинжээд энэ сансан сэтгэлээ нийлүүлж угаад бидэнд тааруулж хийж гаргаж байна. Тэгэхээр манай мах бол ямар удаа гар үйлдвэрийн аргаар явна. Шүгүнжи зөө чампинтэй адилхан. Энэ бол жаатын муу чам буюу гэр бүлийн малтын цагаас шавзуу фангаар явна. Том хүмүүрэд орд дийлэхгүй шүү. Манус тийм олон мах байхгүй байна. Түүн хүмүүс хэлээ намардаа нэг л худалдаан болно. Захиалгаар худалдана. Одоогоос эхэл захиална. 100 хонтой ба. Тэгвэл 100 хургаан зарвал одоогоос эхэлээ захиалчих. Тэ ёожийн шипин чүн тэн ран энэ баримт нь маш хүрнэ. Гэвч өнөөдөр ямар очир гарч ийна? Манай олонхын малжих орных нь бүгдэрэн тижэл рүү ороод ямар очир гарч ийна? Өөрөн хөвөр Монголд гой малжих орондоо байгаа боловч мал тижээд хүн болцсон байна. Тэгэхээр манай мах үнд хүр дийлэхгүй хандаж шуурга явж байна. Үнтэй маха үнтэй борлуулахгүй үнгүй сонголтыг хийж байгаа. Ярангуй тэр сонголт нь сонголт байж болно. Тэгэхээр энийг бодох хэрэгтэй гэж би ярьж байна. Тэгэд яг энэ бэлчээрийн мал аж авахыг хэрвээ сэргээд ирээд бэлчээрийн малын үн нь тэжээлийн маны үнээс өндөр болоход түрүүд хүмүүс буцаад малан бэлчээрд гарахаар хөөтлөн үгүй юу? Энэ сонголт тадан тэрвэл шимэнтер сонгосонтой адилхан. Тэгэхээр энэ замыг явах хэрэгтэй. Энэ замыг явбала одоо нэг манусын бүгдийнх нь дуртай зам штэ. Бүгдээрээ бас малдаа хайртай, нутгтай хайртай. Бид нар шимэнтер малждагч нутгийн үхрээ иддэг штэ өөрөө бол. Тийм байгаа биз дээ. Тэгэхээр зарим нь шимэнтер малчаад тэг. Тэгэхээр энэ нэг замыг бодох хэрэгтэй байна ах дунараа. Энэ чинь бодох асуудлаа. Чи хоосон хийхэд хэцүү, яахад амаргүй, болохгүй гэдэг нь бүтэх юм бишээ. Тэгээ уу махны үн бол штэ цөвөр байгаллаг махааг бол хүмүүс үнтэй үнлээд авч байгаа. Тэгээ 30 хурах чинь амархан штэ нөгөө нэг миний хөдөө очоод жим бишээ танаас буруу юм ярина. Жим мөхөөс өмнө бас энэ адилаан хийсэнгүй гэж хэлж байгаа. Би тодорхой хэлж өгч штэ. Жим мөхөөс өмнө бэлчээрийн даацаас хэтэртэл мал яд нэг мөнгө ган бишээ тэр ган хөдөөж болж ижээ. Танаас дандаа ингээд ямар юм нөхөр болохгүй юм ихлээд яриад эхэлдэг. Өндөөс өмнө манус бас малчд байсан шүү, яваад ирсэн шүү, тийм байна уу? Тэгэхээр энэ манус өнөөдөр ингээд нэг юм ярихаар 70 зовлонгоо ярьчдаг. Тий, ажиллаа хийхгүй. Би ядаж энд хийцсэн хүн танд яриад өгч штэ. Ийм боломж байна. Хүүхдүүд чинь хөлтэй, устай. Ажил байна. Яриад яваа гэж хэлж байгаа. Хийгээд яваа гэж хэлж байгаа байхгүй юу? Тий. Тий, тэгэд одоо ямар учир байна гэхээр тэр сүндийн малчин шороогоо идэд болчдөг шүү. Шороогоо идэд болоод ирчдэг шүү. Нодин жил тэр зүүн сүндэд ган гачиг болсон дараа хижигтэй давхар холбоотой. Хүн эзэн гэртэн байхгүй. Тэгээ би бас эндээс 28 төмний хандив цуглуулж өгсөн шүү дээ. 28 төмний хандив цуглуулж өгсөн шүү дээ. Яваад байгаа. Тэгэн үзүүд ухамсар нэг болох хэрэгтэй байна. Манус дандаа ингээд боолчлогдсон сэтгэхүйтэй. Одоо манай жаргал орж ирэх хянганы нэг ах шүү дээ. Тийм байна уу? А юу чэн жиго дуй цао жи хэ рүү жи зуула дэн дин май ти тэр энэ хян тогтоолт гэдэг нь тийм хүчтэй биш ээ. Тэр Монголд очсон Австралианы хүн хүртэл юу болоод явж байгаа штэ. Монгол үхрийн махыг нөгөө алгалуулах
За, тэгээд нөгөө Ямато хүү өнөр хөдлөж байгаа шүү. Энд чинь бүр дийлнэ. Хийх хэрэгтэй. Та нар бүр сургуульд малаа хөдлөлт сургуульд явсан хүүхдүүд чинь байна шүү. Одоо манай ахын үеийн хүмүүс бас